Тэгэхээр ойрын үед нөхөр чинь ажилласаа болоод стресстэх юм уу? Эсвэл ямар нэгэн дарамт шахалтанд орсон зүйл танд ажиглагдаагүй юу? Нөхөр чи яг юу хийдэг байсан юм бэ? Аваарай бизнес эрхэлдэг хүн л дээ. Тэгтээ таны хэлж байгаа шиг тийм ажиглагдаагүй. Гэнтэл хоёр ер нь гэрлээд хэчнээн жил болж байгаа юм? 7 жил. Та юу хийдүү? Ямар ажил эрхэлдэг вэ? Би хүүхдээ хараад гэртээ байдаг хүүхдээ. На юу гэж бодож байна? Ойлгомж томшгүй дөрөндөө. Юу нь ойлгомжтой гэж? Бодо бодолтой. Мөнгөтэй хөгшөөр царайлыг залуухан хөөх. Тэг чи мэрхүү хэргийг хэн л шундын сэтэлтэй байдаг үсттэй. Суу үзмэл юм шиг байна. Яг нь суу үзмэл шинжилгээнд үг. Ойлголоо. Тантай ярилцах нэг зүйл байна. Өмч хөрөнгийн тухай. Би талигаа чи хуулийн зөвлөхөөр их олон жил ажилласан боловч энэ тухай ерөөсөө сонсоогүй гадарлаачгүй байх юм. Танай хүн чамгүй хөрөнгөтэй. Та сайн мэдж байгаа. Уг нь гэр бүлийн тухай хууль, иргэний тухай хуулийн өв залгамжлалын тухай хуулиар бол танай охин та хоёр бүх өмчийг залгамжлах учиртай л да. Батарч байгаа та тойруулаад л бүр шууд хэллээ. Талигач их олон жилийн өмнө нэг хүнтэй гэр бүл болж исэн юм байна. Юу? Тэгээд тэр хүнээсээ гэрлэлтийн баталгаагаа салгуулаг юм байна. Та энэ талаар дуулсна. Танаас л анх удаа сонсож байна. Шулуухан хэлэхэд та хоёрт талигачийн өмч хөрөнгийг албан ёсоор өглөөх боломжгүй болчиход байна. Ээ? Гү та чи юу яриад байгаа юм бэ? Гү яа гэдэг вэ? Юу хүн? Юу хүн ханаас хараад ирв? Нэрийг нь Наташа гэдэг юм байна. Наташа? Аа. Орос хүн юм уу? Гү мэдхгүй. Гэ би сая л сургийг гаргалаа. Гэ тэгээд тэр нь хөдөө байдаг гинэ. Хөдөө? Хөдөө гэж хаана? Асра, чи нэр мөн сэдэггүй юм аа. Өнөө маргаашгүй төрөх төгсөн хүүхдээ би сумын төв бараад бол болно үсттэй. Үгүй ээ муугаар авчихсан засан шуурам шуурайд бол бид нар яаж очих юм бэ? Айна, бид авах яаж вэ? Даашаг чи хурдлаар болохгүй л шүү. За олон ш зөгчөн шүү.
Үчиж одоо юугаа ус асаад байгаа бэ? Үчирээ хаа болоод өгдөө. Үчир наад аамгаа сумын төв ороод ухаа зарилгаас үүлдэх хөөгдө зүгээр хэрэгэлт юм байгаа үстэй. Тэгээд Талигаш тэр Наташа гэдэг хүнтэй 1990 онд гэрэлтэй батлуулсан юм байна. Тэр үеийг та сайн мэдэхгүй байх л да. Тэр үед ч одоо хамгийн юм эргэж хөрвөж дарагдаж устдаж шинжлэгдэж байсан үе л дээ. Тэгээд Талигаш шиг мөнгөтэй хүнд бол тантай дараа нь гэрэлтэй батлуулах нэг тийм асуудал биш байсан байх л да. Гэхдээ 20 30 жилийн өмнө салж сарнсан хүн манай нөхөр эд хөрөнгийг өвлж авна гэсэн үг юм уу? Чи юу болоод байгаа юм бэ? Дарын тийм л болчлоо. Батарч байгаа. Одоо яах вэ? Ямар арга байна? Тэр Наташа гэдэг хүнээс гэр бүлийн батлагаагаа цуслуулсан гэдэг гарын үсэг авах хэрэгтэй. Хэрвээ тэр салгуулсан гэсэн гарын үсэг авчвал бүх зүйл шийдэх. Та тэгээд дараагийнх нь юмэд нь хийж чадна гэсэн үү? Чадна. Гэхдээ тэр хүнийг заавал хотод авчрах хэрэгтэй. Би явна. Машинхоо байна аваад хижигдэт хүм. Марааш аягаал мартад хөө салхи шиг тэ алга болгоо шин. Чи нэр салдгүй сайд гэрцэн шүү. За тавтар. За баярлалаа шүү даа сайн байна уу? Сайн сайн байна уу? Танад Наташа гэдэг хүн ажилддаг уу? Наташа тий. Аа Даш их ч үү? Дүмүүсээ таньэж уур гараад өнгөрсөн тэр хүн шүү. Аа тэр хүн үү? Захиргаа ил хоёр хоор юудаа уддаг байна чи хөөе. Зал хурд хурд. Сайн байна уу? Таны Наташа гэдэг үү? Өөр юм лээ. Аа би тантай уулзах гэж хотоос ирсэн. Дашагш таны жалаа дараа гажгүй шиг хөрөөдөр гинэ. Ээ амжихгүй хөдлөө. Ээ болохгүй ха яг одоо хөрөөдөр гэдэг л нь шүү. Ээ эдгэр одоо хүний өмнөөс явчихдээ биш цаг нар бид сонио өмс шүү. Суут гэж гаргаас. Би яах вэ? Сууч хайш. Аа за. Дашагч. Нөгөө мотоны чинь сэлбэг онгоцоор ирсэн дээ. Хээ ашгүй. Яг гол тасардгийн даван дээр ирдэг шүү. Биш өнөөдөр та аргалч нь маргаан шаантаа гэж айжила. За дашагч. Та эртхэн шиг сольж тавьсан дээ шүү. Орой болохоор л нөгөө муурын зогч унтарчих болоо яах вэ гэж санаа зовчих юм хэцүү. Та яг урддаг шиг авсан уу? Яг л тэр шүү дээ. Уг нь орсохыг авсан бол арай дээр эсэ. За яг яг хоргоогоо сохонтой дээр гэж. Хөө. Нөгөө ногоо сумтуу хэрхэн шоолчихгүй болохгүй юм да. Таарах сонь гэж боо юм болтойхгүй. Тэгэхээр миний ажил яах вэ? Би одоо яг одоо
нөө ханжаа хөшнийг авчрах хэрэгтэй байхгүй юу? За тэр яах вэ? Тэгээд цэцэгмаа гэж одоо нэг машин суулгаад явуулчих нь шүү дээ. За за түүш бий. Ой, наши. Энийг машин доор оруулаад. Юу юм? А танад хэрэгтэй юм гисэн шүү дээ. Шин дими юмар яадаг вэ? Тараагаад ойлгохгүй. Гал түл яа гал түж болохгүй. Шаа дими юмд мөнгө хүрч яах юм? Нэр хин гэдэг. Ока. Хин гинэ? Өндрөл. Заац. Ямар тойчсан манах вэ? Ишээ сууч. За. Ямар хэрэгээр надтай уулзах гэж байгаа вэ? Цаа. Энэ зурган дээр аав нь таны нөхөр үү? Хат. Цайлвал олон жилийн өмнө өвд болчихсон. Олон жилийн өмнө. Чи би танд нэг юм хэлэх гэж ирсэн. Эрдэнэ хэд хоногийн өмнө болсон. Хингэнэ. Эрдэнэ. Чи юу хайрат? Чи гэдэг юм. Талигачийн ихнэр нь байна. Надад үнэхээр хэцүү байна.
цаачи өнгөрсний дараа шүүх цагдаа их ирээ. Байр, сав, машин тэрэгэд бүгднгийн битүүмжлэд яваад гэсэн. Охин бит хоёр ор хорж байхгүй. Сайн уу ээж? Өө миний хөө. За, уут чи аваад ирлээ ээж. Танаханд дайжгүй үсттэй. Сайн сайн сайн. За, миний хөө юу? Энд чи сууч. Энэ нэг аяг хоол гэдэг. Сайн. Замд сунд байх таарад. Таныг орой станц унтраач гараа гэсэн шүү. Төсөөр нь энд тавьчи. Сайн байна уу? Сайн байна уу? Цайвэн үү ээж? Аванд. За.
А, одоо сумын төвөөс гарлаа хөө. Аа, за тэгёт. Сабаа хаштай уу? Зат. Эч. Анаа гэрчээсэн түрүүд нь юу? Аа. Энд багын нээцээ. Өнөөдөр хатаас ирсэн. Багын нээцээ. Яг үе. Нихо. Ичин атарч байгаа юм. Ото. Тэгэхээр дуугаар очтгоо чи юу болов? Ача 20 хэдэн жил хотороог үзсэн. Энийг явчих юм бол энэ суулгыг яах юм бэ? Я явах чиг дээр байна. Нихо. Штэ хай. Хаад чи хийж байгаа. Тэр үү. Базаачтай яваарэ. Заад. Хоолд. Тэгэд гарын үсэг зурчихвал болох юм байна тийм үү? Ер нь бол тийм л дээ. Оо сайн уу та. Би яа чин дажиг үз. Яасы. Гэхдээ чиний над царай зүс чин цонхоор харагдаад байх юм биш үү? Юу юу гэсэн юм? Аша. Юу нэг хатад танддаг хүн юм уу? Чи зүгээр үнхээр хатад явах гэж байгаа юм гэж үү? Юу сайдараад байгаа? Хий хот юм гэсэн. Танараас сонссноо. Хочоо.
Яваач ээ, тараач. Яасан хүний хэрэг дуртай та нар. Ашигч. Юу болоод байгаа юм бэ? Юу хот явах вэ? Сумын төвөр би таны тухай ярэ. Хин дэгч аа. Ашигч. Би таныг мэдхий. 20 жил. За маран 30 жил та хот ороогүй. За хот орж яах гээд байгаа? Явуулахгүй ээ. Намайг засагдар байгаа тохиолдолд та хот явна гэж байхгүй шүү. Та мэдчихэж байгаа. Удахгүй ирнэгээ явсан хүмүүс хэд нэр гэж ирсэн юм. Хэд нэр гэж ирсэн юм бэ? Та мэдчихэж байгаа. Гагнуурчин. Сан техник. Хүний эмч. Сайн малчны хөтлөө явчаад эргэж ирсэн үү? Гэхдээ таныг явуулчаад бид юу бод суух юм? Энэ цомын төвийн ажлыг яах гээд байгаа? Би удахгүй хэдхэн онцоод хүрээд ирнэ. Явуулахгүй лсэн бол явуулахгүй шүү даашаагч. Та нар юу хийж байгаа? За тарцгаа. Ашигч ээ. Одоо хойлоо маргалдаж муудалцаад явах те. Та энэ дэр гарын үсгээ зурч. Юу гарын үсэг? Эргэж ирнэ гээд. Зараад зурцлаа шүү. Одоо тарцгаа. Оруулаа тавьчихлаа. Уг нь бага дууны юм байгаа юм. Баярласан шүү дээ. Уудан дээр нуцных номерыг бичсэн шүү. Ширтэл ийцсэн мө. Гэхдээ тэрхээс анги яах вэ? Дааш ягч. Энэ урд нь ахвалсан зураг нь эмгийнх нь бичиг баримттай. Айгуулын салгасан юм авч байгаа хэрэг. Та юм бидэл болох та өчөө. За, суу. Ба, энэ цаана. Ямар дураараа юм бэ? Цумд байгаа ганц төрмийн хэрэг авч явах гээд. Тэр эмнэлгийн дараагаар дийлдэг юм багаас. Энэ сумын чи амь амьдралыг нуруунд дээр үүрч явдаг хүн бас байдгийн штэ. За дараа. Би тэр онгоцон чи ёстой сууж чадахгүй мэлээ. Дөрөн дугуйтай юм сууж ирсэн өхөөс биш. Хоёр дугуйтай сэнстэй юм суух нүтэл ойрч чадахгүй мэн. За яадаг ч байсан би энэ машиныг өгж явуул чадахгүй. Би таныг явахыг зөвшөөрөө гэдэг. Та тэр хот руугаа машинаар явна уу, мороор явна уу, хөлөөрөө явна уу? Би хэлж мэдэхгүй. Ганц байгаа юм уу гэж явуулчаад би юу бодож суух юм? Уган дарга. Би энэ сумын ажлыг 20 жил алдулгүй авч явсан юм байна. Нэг удаа
машин аваад явж болно өстө дарга. Гэхдээ заавал яагаад энэ машиныг авч явах гээд байгаа юм бэ? Би өөр юугаар явах юм? Энэ машин дээр найдахгүй юм бол та нар ч сумдаа үлдчихэж байгаа хүмүүс миний ажлыг амжуулаад ээж дүнгэн үсттэй. За болио. Миний машиныг авах ёо. Ох тэр дэмий. Зангийн мэдхгүй машинтай хаан сууна гэж авч явах юм. Энэ машин тэр аймгийн наадтын давааг давж чадахгүй. Хэд хоногийн өмнө цас ороод тэр зам чи хаагдсан сургалтай байна. Хаагдсан ч гэж юу аа дарга. Одоо хүртлийн хүчин бид юм уу? Энийг үрийхэн.
Засмар зам гэдэг чинь ийм сайхан байдаг үү? Чек гэж юу ийтий? Стилист? Тэр чи юу ийтий? Имиж бүрдүүлдэг гэхүү дээ. Яадаг нэ? Хүний гадаад зүрх хувцлалт олны дунд бэ яаж зүв авч явах гэдгээр анхаарч ажилтгэх гэсэн үг. Яатсан хүмүүс хэрэг өөрийнхөө толгой бусдаар мэдүүлдэг байна. Баасай. Хоёр яаж танилцсан? Намаг сургуулаа төгсөх тэр үед сонгуул болж таарад. Тэгээ сонгуулийн ажиллаар явж байгаа таарлцсан. Хоёр яаж танилцсан? Эрдэнэ бит хоёроо. 88 онд хөтэй аж ахуй сургуульд анх оюутан болж очиж танилцсан. Бүх тэр үед чинь би барыг төрөөг үйсэн юм шиг. Эрдэнэ хөтөөр нэг гэрт ороод нэг гэрч гэжтэй. Оюутны байранд хамт амьдраад удааг байхад хүн болгол 8-нд явдаг болсон юм. Тэр үед ихэс ч өөр арахгүй байсан л дөө. Би оюутны байр сургууль хоёрын хооронд тэр хот 92-ийн хооронд явдаг байлаа. Тэгсэн нэг өдөр Эрдэнэ хоошо Орос руу 8-нд явсан хамаагүй дээр юм байна гэд яваад өгсөн. Нэг жил боллоо. Хоёр жил. Гурван жил өнгөрлөө. Сурга гарахгүй хутсаа. Би ч сургыг нь гаргаж цараатай өдөр болгон л богоон тосдог байлаа. Тэгсэн нэг өдөр хамт 8-нд явдаг байсан найз нэрээ танаа үн чинь өнгөрчихсө гэж хүмүүс сонслоо гэдэг байгаа. Би тэр өвөнд нь итгэв. Хүлээсээр л байсан. Сүлд арга тасраад лам хард үзүүлсэн чинь одоо хүлээгээд ямарч дэмэргүй гэсэн. Тэгээд л утга учсан. Таны нэрээ яагаад дааша дааша гэдэг вэ? Манайхан бүгд л тэгж дууддээ. Уг нь бол Наташа л та. Намаг зүрхэд орс юм чихвэрж авсан гэлээ. Танад ирсэн тэр залуу таны хүү юу? Яасан? Гүрээр. Таны хүү гэхэд өргөж авсан юм уу? Юунд нь болсон? Юу? Эртнэг. Чи зэрэнд үнэхээр хайртай болоо суусан юм уу? Хайртай. Хайртай болоо суусан. За тэгэхээр жилд 120 мянган тонн хорт бодис агаар тархдаг байна. Айныг нэг хүн туугаад үсэх юм бол 1.2 тонн хорт бодисоор хоол гарах уу? Гарнаа гарна. Жилд 1.2 тонн хорт бодисоор та бүхний ах дүүс, хамаатан сатан, найз нөхөд маань амьсгалдаг байна шүү дээ. Махгүй бол гарах уу? Махгүй. Гарна гарна. Тэгэхээр яах нь? Энэс үүдэд эдийн засаг болоод
бие махбод өрөө бид нар асар их хохирол амсаад үлддэг. Биш хамгийн түрүү ямар хоолох юм? Цоом гарна. Аа, Улаанбаатар хотын 184,000 өрх айл. Нэг жилд 54.3 тэрбум төгрөгөөр нүүрс худалдаж аваад оронд нь яадаг байна. Амьсгалын замын өвчин. Зүрх судас нь өвчин. Уушгины хавдартай болоо зогсохгүй. Үхэл төрөх шалтгаантай болоод үлддэг байх юм шүү дээ. Амир агаа. Энийг хэрэгснээрээ нийслэлийн хорт утаа маань 90% буурч эдийн засгийн үр ашиггүй зарцуулалт багасч бидний үр хүүхдийн ирээдүй бид нар аварч чадах нь байна шүү дээ. А жишээлх юм бол таны нэг өхөр өдөрт хэдэн килограмм аргал гаргадаг вэ? За тэр системэ хийж үзэх юм байна дүү. За тэр харж гинүү. Хэрвээ бидний энэ төсөл та бүхэн болоод нийт монголчуудын санал асуулгаар дэмжигдэж чадах юм бол байна шүү. Ганц шин дулаан хонохын тулд газар сэндийлж, нүүрс олборлож байгаа энэ балмад байдал зогсч. Монгол сайхны хөрөн маань онгон дагшин байглаараа бэлчээрийн ариун их талбайтайгаан бидний үр хойчд маань өвлөгдөн үлдэх нь байна шүү. Ирээдүйн аврахын төлөө нийт монголчууд та бүхний санал бидэнд хэрэгтэй байна да. Нэр юу их мөс. Эх чамсыг бүгд бийхгүй. Энэ мал уруудаа хизүүтлээ. Би нэг юмс буутах. Машинаа хашаа явъя. Чи хүүхдээ яаж чадах вэ?
Тэрнийг айл дагаад яваад. Хоч босчихно. Сана. Чи юуч? Ичнэ. Эч хандах. Аан. А отор дутсан. Тэр. Хоо ээж ирчээ. За ёстой. Үзээгүй юм ач. Үзэж байна да. Аминда хотоо харлуулчихгүйхан байх юмсан л гэж бодох юм. Айхтар хатаа үйл болж байна да. Танаа хүн хизээ ирэх юм? Мэдхгүй. Мэд бүтэн л ирж үйл хизээч яах вэ? Хүүтэйр аминда хүн амтан гуйчихгүй байх юмсан л гэж бодох юм. Дахиад шуурад эхэллээ. Ур чинжэнгөө шуурад нөө бид нарыг ирсэн мөрбөр арилсан байдаг шүү. За битүүр ингэсээр хөдөлт юм уу? Эндээс хар зам гарахад яах вүлээ? Энэ зүү хойшоо яваал. Аанда зам чи хөдлөөд өгнө. Эндээс хэдэн километр вэ? За харин л дээ 10 гаруй гэдэг баг шүү. Гэ та хоёр ирэн өнөөдөртө хоноо чаппал яасан. Энэ шуург өнөөдөртө цогсохгүй таа. За гайгүй байлгүй дээ. Мах хэд минут. Халуун цай. Өдөөний бид чинь ингэж л амьддаг бол. Хотын таанад л сонирн байгаа биз? Амшигтай. Яасан ихтер шуурч байна. Цаагуур шин машин хэрэг явж байгаа харагдана уу? Мэдгүй юу ч харагдахгүй. Өч хараад явчихлаа. Уг нь үдээд хар замтай нийлүүл нийлхэр болсон доо.
Уг нь 10 гаруй километр явбал орно гэсэн мэт тээ. Харин тий. Ядаж нэг мөр очихос. Хотлоо олсон шүү. Эсгэн буцсан дээр баха. Мөр альтгаас юм. Хааша. Яагав? Саяны нөгөө аль дээрээ буцсан дээр баха. Тэгэд яана гэж. Энэ шуурга ихсэн үхээс намдна гэж байхгүй. Эсгэн хайла барац дээр баха. Яв. Дэ боогац тийм үү? Thank you.
Яасан бэ? Чи тэрний гасраал иргээд байгаа юм байна. А? Тэр мод төрөн байсан мод яг мөн байна. Юу гэнэ? Ингээ төрчихөө юм уу? Төрсөн гэж хэн чамд хэлсэн? Тэр модны тэндээсэн мөрчин бидний мөрөөс тээ. Тэгэхэр чи төрсөн гэсэн үг юм биш үү? Гэж дугаа байл та. Би мэдчихэж штт. Гэхдээ одоо тий хаашаа яваад байгаа юм бэ? Ядаж шуурын намттай л эндээ зогсчих юм л доо. Гэхдээ чи дугаа байл та. Дугаа байл гэж би чамд түрүү хэлсэн шүү. Ирмэн тасарчих. А? Ирмэн тасарсан. Ирмэн тасарсан гэхэр чи одоо машин асахгүй гэсэн үг үү? Чи нууц сүлжээ вэ нү? Тэгээд яах юм? Хөлтөж өгөх юм байна л та. Би танд хэлсэн шүү дээ. Шуурын намтгыг хүлээе гэж. Мэддэг юм шиг л яваад исэн. Гүчээ дугаа болоод өгөлтөө. Би бодчих. Бодчих ин шүү. Боцоорол чи хүлдээд өгчлээ заа. Ер нь танд энэ мал уруутан байна уу? Ямар хамаа байна уу? Хамгийн өмнө малнаас төллөө. Үдэд хот орцсон байхгүй юу? Анхнаасаа л онгоц суугаад явчих байсан шүү дээ. Гүй та тэр онгоц суугаад явчихад ер нь яах вэ? Гүй чи чимээгүй болоод өгөлтөө. Юу гэсэн үг юм? Яаж чимээгүй авах юм? Утсыг сүлжээч байдгүй газар цасан цуучаад очмоор байна.
Ингиж болд юм уу? Өө тууч, өө тууч. Жалгар орчиж. Би дэж харчаад. Би яах вэ? Чи байж. Яа. Хоёрыг
Гурван. Яа чичгээ гарганд. Yeah.
үсттэй. Байна уу? Сүлж байдгүй. Тэнийг сүлж байна уу? Байдгүй. Мессеж явах шиг болсон. Би худлаа яриад чи. Нэрэ. Нэрэ ташаач. Чи яг ч миний сэтгэл санаа өмгөлдөд байгаа. Би яах гэж анхнаас нь чамаа дагаж явдмаа. Хамаг юм чамаас олж байгаа мэдв. Би шиний юу юм? Чи яах гэж надад ирсэн? Би чамаа дагаж яваагүй бол өдөрт энэ эцэг хэр чамтай байхгүй байсан мэдв. Хам дуртаар юм байна. Уралын мэдээ болов. Өгч. Өглөө 8-с орой 6 хүртэл 3 цагийн зайтай 3 удаа халаагаад орой 6-аас өглөө 8 хүртэл 2 цагийн зайтай 7 удаа халаавал чихтэрт бүтэн нэг өдөр дахиад тал өдрийн бензин авах бай. Харин шуурад хэлэх гэсэн үгтэй. Бензин дуусчихлаа. Ташагч машин. Машин. Машин явж байна. Ташагч. Машин. Машин явж байна. Таксаре. Наша. Таксаре. О! Таксаре. Маргааш хоёул явна. Хаша. Зам руу юу? Тий, хар зам руу.
Уулан дээр харахад тэгээд яа зам харагдахгүй юм бэл? Уу яах вэ? Хоёлоо арай урагшаал явцсан байлээ. За, чи шал тийм юм санаас уучих юм. Чи дүнгүүсээ машиныг хараа үзтээ. Харсан. Тэгэхээр хар зам ойрхон байна гэсэн үг. Хой нэрний питантай байсан. Хоёлоо тэмдэглэх үү? Танааны хөхөр. Өдөрт хэдэн килограмм гарах хүчин чадалтай вэ гэж юм. Тэр бүр итгэснийг нь яа. Яа, шмиэрч ингэж хахаалаад өглөө. Би бүр халууцчихлаа. Яа, нэг сайхан халуун байна гэсэн. Ямар нэг хөөхт биш. Та нэрээ сумаасаа гараагүй 25 жил болсон гэж юу? Амшигтай юм аа. Нэрээ танаа сумынхыг сонио хүмүүс шүү тий. Таны одоо тэр их тусын хариуд юу вэ? Юу авахстай гэж? Над бүх юм байгаа гэж. Тийм л хаалтай. Би хариу өөрийгөө бүх юмтай хүн гэж андуурч явсан байл. Үгүй дээ дүү. Хүн болгонд бүх юм байдаг. Чи нэр хүний гадаа төрөх өөрчлөлт гэдэг юм биз дээ. Намаа нэг өөрчлөлт гэж. За, та бараг өөрчлөлт гэх юм болоо та. За, юу гэж дээ? Али. Би таны хөөрхөн болгох гэж заяа. За, хоёлаа эхлээд. Чи хөөрхөн үзтээ шүү дээ. Арай тэгдүү. Ямар улаан хөшөлт шүү дээ. За болио ястай юу байна. Айлх юм байна. За би чи арай тод юм аа. Хөөтөч хөөтөч. Асаалт ярах байсан. Thank you.
ташигч. Энд чинь хар зам биш шүү дээ. Тийм байл. Та энд хар зам байгаа гэсэн мэт дээ. Ямар ч үсэн шинэ мөр байл. Шинэ мөр байлаа гэд яах вэ? Хаа хүртэл ч явсан бэлээ? Том машины мөр байл. Замч зам юм байна. Харин хар зам руу явсан машины мөрөө хар замаас нааш явсан машины мөрөө гэдэгт мэд хэрэгтэй байна. Хадад яах вэ? Тэр машин явсан зүг рүү явна. Гүйд та тэнд хар зам байгаа гэж яаж мэдчихэв? Хол замд явж байгаа том машины золооч харгуй шүнээр явна гэж юу байдгийг унтаж амарчил таараа. Очих газар ойрхон болоод яаж явсан байх? Зам байгаа цагт айлч утга хүргэж өгнө. Юу гэнэ? Явна. Хой, дашагч. Энэ хэр хөтөө хаана айл байна гэж хайх юм бэ? Зам хайх гэж ирсэн болохоос ч айл хайх гэж ирээгүй үсттэй. Хой! Дашагч. Ты что?
гэрл. Гэрл ташаач. Хаан. Тэр. Чон. Хаан. Намшин ашрал л да. Чочод хэрэггүй мэн дөө. Би нэг л удаа говьд очиж үзсэн. Муха бүгч юм халуун. Амт тэмцэж хүмэр газар байлаа. Хотч ялгаагүй. Харин манаа нутаг ямар сайхан гэж. Зундаа сэрүүхэн. Өвөлтөө дулаахан. Наад нь ямар гоё болдог гэж. Чи манад, наад маад хэрээрээ. Бэй бүр мөрн дахаараа самсаа чархнаа явчадыг. Миний муачхүү хар нэлхаасаал хүрдэн маруулсан. Хүрхэдүү тэр мөртөөгэ ерж яваан. Бэй. Ингээд буугаад өгнө гэж үү? Аль бос? Чарав руу орох гэж юм шиг үстэй. Thank you.
дуусна гэсэн үү? Хитээс дуусахгүй. Чи яас унгаагүй хүн бэ? Чи дуусна гэдэг нь чи хитээс дуусахгүй гэсэн үү? Тэрний гэдэгт нь итгэж найдаж зүтэлдэг байсан. Хүн төвчээр алдаж найдвар тасарсан ч хайлсан ханийгаа хүлээсээр л үйдгий байл. Бид хоёр ч эхнэр нөхөр хоёр шүү дээ. Энэ олон жил хүлээснэцд магадгүй чи бүтээрийг тэр хүн олцсон баг. Яг гэрдэгсэн юм бол хүрээ зайлал бурхны оронд чи бүтээртэй очих гэж албаар олцсон баг. Одоо хүртлээр тая. Харт. Би одоо хүртлээр тая. Би ганцхан тэр хүнд л харт гэж хэлсэн. Өөрхинд ч тэгж хэлээгүй. Мэдээгүй. Миний амтлаа багтахгүй бэл. Намаг мэжлээр. Би анханасаа тэн дээр очих хэрэггүй байсан. Би муу. Муу юм мэдэж явсан. Муу юм надаас л бол. Одоо тийм яриад хэрэггүй. Би танд дутлаа байсан. Ямар ч үршир. Асуудал байхгүй. Thank you.
Эд хөрмөний хойноос үхэн хата явж хаад. Танихч өөрийгөө ч юм байлгүй ажиллаа. Хүчлэр. Эртний надад нүгдийг хүрсэн. Сайхан амьдрал. Үр хүүхэд. Эд хөрмөний. Төрсөн хүүхдээ эцэгт хайргүй ингэж энэ хороо төр байдгүй. Чи зүгээр л хямарчихсан байна. Ганц удаа. Өөнийхөө зургийг харж хамсан. Утасч байгаа үст. Чиний тусчих. Утас сэрлэх чинь амархан шүү дээ. Би чадна. Тэр шторм сэмлэх. Тэр ч амрах. Алхуцог. Цаут. Хоёла
хувцаатай. Энэ тэрлээ. Жохон төвчжээ.